За бид яг одоо Богдхан уулын чулуутын аман дээр ирээд байна. Яг энд бол Mongolian Dendrarory Park компани захирал Болдоотар ахтай уулзаад байна. Танах одоо жишээ нь яг энэ аманд хичнээн га талбайд ойн цэвэрлэгээ хийхээр одоо ингээд ажиллаж байна. За манайх Богдхан уулын дархан цаас газрын захиргааны албатай гэрээ хийсний дагуу чулуутын аманд 6 га газарт бол одоо цэвэрлэгээ хийж байгаа. 6 га газрын маань цэвэрлэгээ бол 2005 оноос хойш хортон дэлгэцсэн ой байсан. Заавал цэвэрлэх шаардлагатай учраас энэ хийж байгаа. Энэ бол судалгааны үндсэн дээр хийж байгаа. Байгаль орчны яамны сайдын тушаалаар ойн цэвэрлэгээ хөтөлбөрийнхөө одоо дагуу энэ цэвэрлэгээ хийхэд эхэлсэн байж байна. Би энэ талбайд та бүхэнд энэ тайлбарлахад энэ нийт одоо манай талбан ерөнхийн энэ шар нь бол одоо 6 га талбай маань 2005 онд бол хортон дэлгэцсэн талбай байж байгаа. А нийт бусад одоо талбай энэ өнгөөр ялгсан байгаа бол цэвэрлэгээний огтлт хийх талбай нь энэ байж байгаа. Дунд насны болц гүйцсэн шинж, болц гүйцэж буу тармаг очилдох шаардлагатай газруудад тэмдэглэгэн дээр бол хийцэн байж байгаа. За. Тэгэхээр одоо танай компани зүгээс одоо яг энэнд одоо өөртөөх хөрөнгө зориулаад зарцуулаад одоо ойн цэвэрлэгээний ажилд оролцож байна уу? Эсвэл байгаль орчны яамнаас тодорхой төсөв санхуужил та бүхэнд одоо өгөөд энэ ажлыг хийж гинүү яг энэ тал дээр яг яаж ажиллаж байгааг нэг тайлбарлаач. За цэвэрлэгээ хөтөлбөрийн арга хэмжээнд бол засгийн газар болон улсын төсвийн байгууллагаас нэг ч төрөг өгдөг. Компаниуд хоёухан хөрөнгөөр хийж байгаа, өөрсдийн хөрөнгөөр. Өөрсдийн хөрөнгөөр энэ цэвэрлэгийг хийн. А орон нутгийн сурчлын бүсийн иргэд болон нийслэлийн иргэдэд бас өөрийнхөө цэвэрлэгийг хийж байгаа модносоо одоо төвчний мод олох тий бас тусалцаа үзүүлэх энэ арга хэмжээг бол Богдхан уулын захиргаатай гэрээ хийсний дагуу хийж ин засгийн газар болон аймаг орон нутгийн одоо дүүр гэдэг удирдлагууд ч гэсэн энэ хүсэл тавьсан өндөр бид нар болоод бас нутгийнхаа иргэдэд болоод өнгө төлөө бас олгож байгаа. А дээр нь энэ цэвэрлэгээ хөтөлбөрийн хүрээнд манай энэ цэвэрлэгээ хийснийхээ дараа заалчгүй хариуцлага одоо гэрээнийхээ дагуу бол бид нар оожуулт хийх ёстой. Цэвэрлэгээгээ хийн өөрсдөхөө компани хөрөнгөөр энд гарсан бүх компани 6 компаниуд оожуултаа хийн, цэвэрлэгээгээ хийн. Аа тэгээд оожуултыг бол одоо 5 сард бол богдвол дамуулын захиргааны халбартаа нэгэл 30 га газар бид нар газрынхаа сонголтыг хийсэн оожуулт хийх гэж төлөвлөсөн байж байгаа. За цэвэрлэгээний хүрээнд бол мэдээж 6 компанитай тий дараагийн газрын захиргаа бол гэрээ хийсэн байгаа. Аа өөрсдийнхөө мод бэлтжиж байгаа энэ хортон дэрэгцсэн тий төмөр зүгцсэн хэвтэй моднуудаас бид нар шон бэлдээд бас хамгаалтын одоо хашаа барих гэж байгаа. Дараагийн газрынхаа оожуулт хийх гэж байгаа газар. Энэ хашааг барьснаар бол маллаас болон энд оожуулт хийж байгаа талбай мөн шүү гэдгийг хамгаалж хагаад оожуулт хийх юм бол бас үр дүнтэй болох юм аа.